Ариун үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж хэлмэллээ. Энэхүү их залуу багт 640 хүүхдийн сургууль ашиглалтанд орсноор Орхон аймаг болж өнгөрсөн үйл явдлаас үзэгч та бүхэнд орой амгалан айлтгая. За чухлыг шударгаар шуурхай өргөн нурайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээ авч үзнэ. Орхон аймаг болж өнгөрсөн үйл явдлаас өнгөрсөн жилээс Орхон аймаг Эрдэнэт хотын агаарын бохирдол утааны хэмжээ эрс нэмэгдэж заашгүй анхаарч ажиллах сэдвэнийг болсон. За тэгвэл аймаг орон нутгаас агаарын бохирдлыг бууруулах арга зам сэдвтэй хэлэлцүүлгийг холбогдох хэлтэс агентлагуудын дунд зохион байгууллаа. За хэлэлцүүлэгт багийн засаг дарга нар болон байгаль орчин аялал жуулчлалын газар бусад холбогдох албаныхан оролцлоо. Өнгөрсөн жилээс Орхон аймаг Эрдэнэт хотын агаарын бохирдол утааны хэмжээ эрс нэмэгдэж заашгүй анхаарч ажиллах сэдвэнийг болсон. За тэгвэл аймаг орон нутгаас агаарын бохирдлыг бууруулах арга зам сэдвт хэлэлцүүлгийг холбогдох хэлтэс агентлагуудын дунд зохион явуулж байна. За хэлэлцүүлгээр агаарын бохирдлыг бууруулахын тулд түлшний хэрэглээний бүрэн шатлалтыг дэмжих шинэ технологи мөн сэргээгдэх эрчим хүчийг түлхүү ашиглах шаардлагатай гэж судлаачид үзжээ. За 2013-аас 2020 оны хооронд Орхон аймгийн агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөө боловсруулж эхний үе шатыг 2016 онд Орхон аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтэс Баян өндөр сум бусад байгууллагууд хамтран агаарын бохирдлын эсрэг 4 арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. За энэ хүрээнд 5500 ширхэг 100-ыг 70% хөнгөлөлтөөр олгож, за хоёрдугаарт 2 тариф тоолорыг 1053 ширхэг тоолорыг олгосон бол мөн хийн газан билетгийг 70% хөнгөлөлтөөр айл өрхүүдэд олгосон юм а. За мөн НАК төлшийг орон нутгад нийлүүлэн нийт 1 тэрбум 500 гаруй сая төгрөгийг зөвхөн агаарын бохирдлыг бууруулах чиглэлд зарцуулсан ч төдийлөн үр дүнгээ өгөөгүй маа. За тиймээс 2017 онд Эрдэнэт хотын агаарын бохирдлыг бууруулахад хэрхэн ажиллах гарц шийдэлд хүрэх нь энэ удаагийн хэлэлцүүлгээс гарах үр дүн юм а. Тий. За сүүлийн жилүүдэд Эрдэнэт хотын хүн ам нэлээдгүй нэмэгдэж байна. Одоо 102 мянган хүн амтай байна. За газар нутгийн хэмжээ их бага, төвлөрсөн тийм хүн амын нягтрал ихтэй сурчлал юм. Тэгээ энээсээ хамаарат бол одоо хөрс орчны бохирдол илэгдэл бол маш их байна. Тэгээ энэс хамаарсан тоосон зэрэг байна. За мөн Эрдэнэт төвлөрдөр бол үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр Эрдэнэт төвлөрийн явуулж байгаа үйл ажиллагаатай холбогдсон тэсэлгээ байна. Энэ тэсэлгээс гарч байгаа тоос. За мөн Эрдэнэт төвлөрийн хаягдлын аж ахуй гэж ярьдаг. Технологийн ашигласан хаягдл усан хайсантай холбогдуулаад их хэмжээний цагаан тоос бол үүсдэг. Тэгэхээр энэ асуудлууд бол нэлээд их санаа зовоосон юм үзүүлэлтүүд бол болж байгаа маа. Тэ ер нь бол арга зам бол цаашаага бид илүү сэргээгтгэр ч юм уучээр айл өрхөх дулаан хангамжийн асуудлыг сайжруулах хэрэгтэй байна. Мөн бид нар энэ орон сууц гэрийн дулаалгын асуудлыг орчин үеийн технологи ашиглаж дулаан алдагдалтыг бол багасгах хэрэгтэй юм байна. За мөн энэ 2 тариф тоолорынхаа хязгаарлалын бүсийг бол цааш нэмэгдүүлээд энэ асуудлыг бол цааш нэмэгдүүлэх айл өрхүүдэд цахилгаанаар халаалтын асуудлыг шийдэх нь боломжтой талаар бол ажиллах шаардлагатай байна. За өнөөдөр ингээд илтгэл тавьж байна. Өнөөдөр илтгэл дээр чинь нүүрсэнд тодорхой шингэн бодисыг асгаад нүүрсний хөнөөллийн хортой бодисыг бууруулцдаг юм технологиуд байж байгаа. Энэ асуудал бол өнөөдрийн илтгэл дээр бол тавигдж байна. Орхон аймагт одоогийн байдлаар 102 мянга гаруй хүн амтай, 17 мянга гаруй нь гэр хорооллын бүсэд амьдарч байна. За агаарын бохирдол хамгийн нэгт сөргөөр нөлөөлдөг яндангаас гарч буй утааны асуудал эдгээр 17 мянга гаруй айл өрхөөс хамаарч байгаамаа. За мөн Эрдэнэт үйлдвэрийн тэсэлгээнээс үүдэлтэй тоосон цар газар нутгийн баг дээр хүн амын шигүү суурчлаас шалтгаалсан хөрс орчны бохирдол, түүнээс хамаарсан агаарын бохирдол, Эрдэнэт үйлдвэрийн хаягдлын аж ахуйн цагаан тос зэрэг нь Эрдэнэт хотын агаарын бохирдолд сөргөөр нөлөөлдөг. Тиймээс цаашид агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөөний 2 дугаар үе шатанд орон сууцны дулаалга түлшний шатлалтанд нөлөөлөх 2 тариф тоолорын хамрах хүрээг нэмэгдүүлэх, утааны хор хөнөөлийг иргэдэд таниулж, тэдний оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр сургалт сурчлагаа зохион байгуулахаар энэ жил байгаль орчин аялал жуулчлалын газарт 700 гаруй сая төгрөгийг төсөвлөжээ. Аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэт үйлдвэртэй байгуулсан 2017 оны хамтын ажиллагааны гэрээнд заасны дагуу 100 сая төгрөгийн үнэ бүхий 3 төрлийн дөрвөн багаж тоног төхөөрөмжийг аймгийн бүсийн онцлогын амжилтны төвд гардуул өглөө.
За үүнд зохиомжтой амьсгалын аппарат, дүрс онцлогооны аппарат, хүнд өвчтний хяналтын монитор багтаж байна. За өмнө нь ашиглаж байсан энэ төрлийн аппаратны ашиглалтын хугацаа дууссан тул бүсийн онцлогоо амжилтны төв хүсэлт тавьж томд хөрөмжөө өнөөдөр хүлээн авлаа. Орхон аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэ үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компанитай байгуулсан 2017 оны хамтын ажиллагааны гэрээнд бүсийн онцлогоо амжилгээний төвд тоног төхөөрөмжийн тусалцаа үзүүлэх талаар багтжээ. Үүний хүрээнд өнөөдөр Эрдэнэ үйлдвэрээс бүсийн онцлогоо амжилгээний төвд 100 сая төгрөгийн үн бүхий 3 төрлийн 4 багаж тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Үүнд хүнд өвчтний хяналтын монитор, 2 ширхэг зохиомжтой амьсгалын аппарат, дүрс онцлогооны аппарат багтаж байна. За өмнө нь бүсийн онцлогоо амжилгээний төвд ашиглаж байсан энэ төрлийн төстэй аппаратанд эвдрэл гарч ашиглалтын хугацаа дуусан тул Эрдэнэ үйлдвэрт хүсэлт тавьж тоног төхөөрөмжийн техникийн үзүүлэлтийг хүргүүлжээ. За үүний дагуу өнөөдөр багаж тоног төхөөрөмжөө хүлээн авсан юм. Одоо хуучин бид нар даралтын аппарат чагнуураар ингээд үздэг бол одоо энэ аппарат чинь өөр шүү дээ. Шууд өөр автоматар бүх үзүүлэлтийг гаргадаг ийм аппаратууд. Гэхдээ энэ аппаратууд бол ийм төстэй аппаратууд бол манайх ашиглаж байсан. За тэдгээр аппаратуудыг маань бол ашиглалтын хугацаа дуусаад эвдрээд олон дахин засагдаад за сүүлдээ ер нь одоо яг имчилгээ өгсөнд бол ашиглаж болохгүй байдал үүссэн учраас бид нар уулын ажиллагаа Эрдэнэ үйлдвэрт санал тавьсан. Иймэрхүү юмнуудаар доголдоод тусламж үзүүлээч гэсэн. За тэрний дагуу бол одоо Бодомсрын захирал, за Эрдэнэ улсын захирал Гокин, Дэлгэр Баяргаа энэ төр бол одоо нааштай хүлээж аваад ингээ аймгийн засаг даргатай зөвшөөрлөж аваад 100 сая төгрөгийн энэ тоног төхөөрөмжийг авах зөвшөөрлөг өгсөн юм. Орхон аймгийн хувьд 110 мянган хүн амтайж бүсийн онцлогоо амжилгээний төвөөр 120 мянган хүн үйлчлүүлдэг гэсэн тоо баримт байна. Тиймээс багаж тоног төхөөрөмжийн ачаалал их, эвдрэл гэмтэл олон байдаг. За мөн сүүлийн үеийн техник тоног төхөөрөмж улам боловсронгой болж байгаа нь бүсийн онцлогоо амжилгээний төв хоцрогдох эрсдлийг үүсгэдэг. Тиймээс тоног төхөөрөмжөө шинжлэх хэрэгцээ шаардлага дуусахгүй юм. 2016 онд хамтын ажиллагааны хүрээнд Эрдэнэ үйлдвэрээс нэран тасагт бүсийн онцлогоо амжилгээний төвд дутагдж байсан нэраа хүүхдийн автомат туслын шавхаргыг өгч байсан бол 2017 онд 4 багаж хүлээлт өгч байна. Тэгээд цаашдаа ч гэсэн Орхон аймаг Эрдэнэ тодтойгоо уулуурхан баяжуулах үйлдвэр бол энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбарыг дэмжсэн ийм үйл ажиллагааг бол гэрээнийхээ хүрээнд бид хийж хэрэгжүүлэх болно. Бүсийн онцлогоо амжилгээний төв нь ашиглалтанд ороод 37 жил болж байна. За анх ашиглалтанд ороход ашиглаж байсан техник тоног төхөөрөмжийг бүрэн сольж дууссан хэрэгцээ шаардлагаа дагаад зарим нэр төрлийн аппарат тоног төхөөрөмжийг шинжлэх шаардлага байна. Тодорхойлбол рентген, компьютер томографи аппарат дутагдaltaй байна. За эдгээр аппаратыг ашиглаагүйгээс эмчилгээ онцлогоо буруу хийгдэх эрсдэл байдаг байна. За гэр хорооллын айл өрхүүдийн хувьд галгаагаар халаалтаа шийддэг учраас давхар цахилгаанаа хэмнэдэг. За гэтэл сүүлийн сард айл өрхийн цахилгааны төлбөр мэдрэгдэх үйс өндөр гарч эхэлсэн. За энэ нь тоолбарын заалтыг буруу бичиж иргэдийг хохироож байна гэсэн хардталтыг бий болгоод байгаамаа. За тэгвэл албан байгууллагуудаас ногоон тариф буюу сэргээгдэх эрчим хүчний тариф нэмэгдсэн бөгөөд за үүнтэй холбоотойгоор хэрэглээний цахилгаанд за үн төлбөр хэд нэмэгдэхгүй гэсэн тайлбарыг өгсөн байна. Сэргээгдэх эрчим хүчний их үүсвэрээр үйлдвэрлэсэн цахилгаан нь дулааны цахилгаан станцын болон импортоор худалдаа авах 1 кВт цахилгааны өртгөөс харьцангуй өндөр үнээр буюу валютын ханшнаас хамаарч 180-аас 190 төгрөгөөр нийлүүлэгддэг учраас тодорхой хэмжээний үнийн зөрүү үүсдэг. Энэхүү их үүсвэрээс шалтгаалсан үнийн зөрүүг аль нэг төрлийн эрчим хүчний тарифт шингээх замаар бус сэргээгдэх эрчим хүчийг дэмжих тариф болгон нэвтрүүлж хэрэглэгчийн хэрэгэлсэн 1 кВт цахилгаан тутамд 4 төгрөг байхаар эрчим хүчний зохицуулах хорооноос тогтоосон байдаг. Өрхийн цахилгаан хэрэглээний төлбөрт эзлэх байдлаар нь тооцож үзвэл сар дунджаар 200 кВт цахилгаан хэрэглэдэг бол дэмжих тарифын төлбөрт 800 төгрөг нөөцгүй нэмэгдэнэ. За энэ нь цахилгааны төлбөрийн 3.4%-ийг эзэлдэг бол тус тарифыг 8 дугаар сарын 15-наас хойш эрчим хүчний зохицуулах хорооноос 7 төгрөг 93 мөнгө байхаар нэмэх тогтоолыг гаргажээ. Үүний дагуу хэрэглээний цахилгааны төлбөрт 800-аас 1600 орчим төгрөг нэмэгдэнэ. За 2017 оны 8 сарын 15-наас цахилгаан эрчим хүчний тарифыг дэмжих тариф буюу ногоон тарифыг 7 төгрөг 93 мөнгөөр нэмэх тогтоол ирсэн. Манай компанид тэрний дагуу айл өрх болон аж ахуйн нэгжлэлээр нөөцөө дөнгөөр 8 төгрөг 7 мөнгөөр бүх тариф нэмэгдсэн байна. Ингэснээр айл өрхүүдийн цахилгааны одоо нийт хэрэглээний төлбөр дээр хэд тийм өндөр нэмэгдэл гарах вэ? Одоо сард жишээ нь 100 кВт хэрэглэдэг айлын цахилгааны төлбөр дээр 874 нийл нэмэгдэл гарна гэсэн үг юм бол. За ер нь дэмжих тариф гэж үг хэлдэг юм бэ гэхээр зэрэг энэ сэргээгдэх эрчим хүчийг дэмжих. Бид нар бол одоо энэ сэргээгдэх биш нүүрс одоо төлж одоо ингэж тааж авдаг. За энийг нь болоод ер нь сэргээгдэх эрчим хүчийг
дэмжих энэ тарифыг бол Монгол улсны эрчим хүчний зохицуулахаараа Монгол улсын засгийн газар бол энэ бодлогонд авч явдаг. Тэгээ сэргээгдэх эрчим хүчийг ер нь одоо тодорхой хэмжээний хуримтлал үүсгэж байгаад энийг дэмжиж ер нь сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх нь зөв юм байна гэдэг. Тэгээ энийг дэмжих тариф гэж энэ улсаас баталж өгдөг юм байна лээ. Тэгээ энэ тарифаа бол 1 кВт тутамд 7.93 мөнгөөр бодож нэмэгдүүлсэн. Тухайлх юм бол манай аймагт гэх юм бол одоо 7 хуучин бол энэ чинь 5 төгрөг биш 3.95 мөнгө байсан. За одоо 7.93 мөнгөөр нэмэгдүүлээд ирэхээр нийтдээ 1 кВт тутамд нь 18.88 мөнгөөр нэмэгдэж байгаа. За энэ юу юм бэ гэхээр зэрэг нэг 100 кВт хэрэгэлсэн гэр хорооллын маань хэрэглэгч за 100 кВт-ыг хэрэгэлсэн байлаа гэхэд нэг 793 төгрөгөөр нэмэгдэж байгаа. Нэг 100 кВт-ыг хэрэгэлсэн. За юу бол 200 кВт-ыг хэрэгэлсэн бол мэдээж хэрэг 1586 төгрөгөөр нэмэгдэж байгаа байхгүй юу? Дэлхийн олон улс оронд байгалийн баялагын нөөцөөс хараад эрчим хүчний үйлдвэрлэлийг багасгаж сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх бодлогын хүрээнд дэмжих тариф буюу ногоон тарифын тогтолцоог нэвтрүүлсэн байдаг. За таны цахилгааны төлбөрт тусгагдсан дэмжих тарифын тооцоо нь эх орон байгаль дэлхийд ногоон эрчим хүчийг хөгжүүлэхэд оруулж буй хувь нэмэр юм. За мөн гэр хорооллын айлуудын цахилгааны шийдний нэгтгэл хийгдсэн нь иргэдийн цахилгааны хэрэглээг хянах боломжийг үгүй хийсэн хэмээн үзэж байгаамаа. За энэ нь мөн цахилгааны төлбөр өндөр гарсан үед хардталт бий болгож байна. За тэгвэл айл өрхүүд цахилгааны хэрэглээнд эргэлзэж байвал хяналтын шийдийг байршуулах боломжтой. За ингэхдээ борлуулагч компанид өргөдөл гаргаж хяналт шалгалтыг хийлгэсний үндсэн дээр хяналтын тооллуурыг тавиулах боломжтой гэлээ. Бидний цахилгааны хэрэглээ одоо өндөр гараад байна. Танаа энэ тоолоор хотлоо заагаад байна гэх юм бол бид нар хяналтын тооллуур тавьж өгч байгаа. Өөр зэрэгцүүлээд тэр айлд нь бас лацтай ломботтой тооллуур тавиад өгч байгаа. Тэр хяналтаараа нөгөө айлчин тэр хоёр тоолоор нэг л байх хэвээр ижилхэн тоологдох хэвээр. Зөрлөө гэхэд 1-2 кВт-ийн ч юм хэдэн юуны зөрөө гарна шүү дээ. Түүнээс өөр зөрөө гарахгүй. Зарим нэг айлууд бол ингээ зөв ус одоо баашингаа барьж байгаа ч юм уу те маш хөндөр хэрэглээтэй байгаад баашин дуусаад юм уу юм дуусаад ирэхээр зөв цахилгааныхаа нөгөө гол хэрэглээнүүдийг багасгаад ирнэ шүү дээ. Энэ үедээ манайх одоо ингээд урд нь одоо зүгээр гарч ирсэн. Одоо ингээд ирэхээр зөв өндөр гарч идэг, нам гарч ийн гэдэг юм уу те. Одоо бид нар энэ дээр хяналт тавиулаач гэдэг юм уу те. Иймэрхүү юм орж идэг. Гэхдээ энийг бид нар мэргэжлийн байгууллага юм чинь шалгаж үзчихэл байж л. Айр өрхийн цахилгааны бичлэлтийг энэ сарын 20-оос хойш хийж байгаа. За гэр хороолт бол 20 за нэг 17-8-наас 25-ны хооронд хийж байгаа. За энэ үеэр бид нар 25-наар тасалбар болгоод тооцоо оруулдаг. За бид нар бол хэдийн ийм арга хэмжээ аваад байгаа ч гэсэн гэр хороолдоо тодорхой хэмжээний бас алдагдaltaй яваад байгаа. Мөн төв зүүн баруун Алтай айлаас эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдсон аймгийн төв 10,000-аас дээш хүн амтай сум суурин газрын гэр хорооллын бүсэд орших 2 тоолууртай өрхийн шөнийн цагт хэрэглэсэн цахилгааны тарифыг 50%-аар хөнгөлөх тогтоол эрчим хүчний зохицуулах хорооноос ирсэн байна. За манай аймагт 2 тарифт тоолуурт хамрагдсан 1100 орчим айл өрх хөнгөлөлтөнд хамрагдах бөгөөд 2017 оны 11-р сарын 1-ний өдрөөс эхлэн 2018 оны 4-р сарын 1-ний өдрийг хүртэл цахилгааны хөнгөлөлт эдлэх боломж бүрдэх юм а. За тус мэдээллийг Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ компаниас мэдээллээ. 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхэлсэн зөрчлийн тухай хуулиар татврын хилтэс 9 төрлийн зөрчилд арга хэмжээ авахар болсон байна. За мөн хуулийн дагуу нэмэгдсэн өртгийн албан татврын баримт хэвлэж өгдөггүй. За үнийн дүн зөрүүтэй хэвлэсэн зөрчилд авах арга хэмжээг нарийн тусгаж өгчээ. 2017 оны 1-р сарын 1-ээс эхлэн зөрчлийн тухайлд мөрдөгдөж эхэлсэн. Энэ хуулийн дагуу татварын улсын байцаагч нар 9 төрлийн зөрчилд арга хэмжээ авахар туссан байна. Тодорхойлбол агаар бохирдуулсны, ус бохирдуулсны, монгол хэлний тухай, жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хууль, төрийн бус байгууллагын тухай хууль, татварын хууль, онцгой албан татврын тэмдгийн тухай хууль, төрийн албан тушаалтны шийдвэрийг үл биелүүлэх, үйл ажиллагаанд нь саад учруулах тухай хууль, чөлөөт бүсийн тухай хууль зэргийн зүйл залтай холбоотой зөрчлийг татварын улсын байцаагч шалгаж арга хэмжээ авч болохоор тусгажээ. Өөрөөр хэлбэл татварын улсын
улсын байцаагчийн дээрх 9 төрлийн зөрчлийн хэрэг бүртгэл хөтөлж хариуцлага нэмэгдэж байгаа юм. За мөн хуулиар Монгол улсад аж ахуй эрхлэх гадаадын байгууллага, төрийн бус байгууллага нь санхүү, татвар, хөтөлбөр, ажлын байрны эрүүл ахуйтай холбогдолтой зүйлийг монгол хэлээр хөтлөхтэй холбоотой гарсан зөрчил татварын улсын байцаагч хариуцлага тооцох эрх зүй орчин бий болсон байна. Тий. За одоо энэ дэр нэг нийтлэг жишээ авч үзэхэд тухайлбал одоо энэ баримт гэж бид бүгд яриад байгаа одоо суглаа явагдаж байна тийм ээ. Нөөтийн баримтч гэж ярьж ойлгогдоод байгаа. Бэлэн мөнгөөр үүсэж байгаа газруудын нөгөө баркодтой тасалбар олгох хэсэг тал дээр бас хариуцлагын асуудлууд нэлээд тодорхой болж ирсэн. Одоо бид нэр энэ бүх үйлчлэгээний байгууллагуудаар үйлчлүүлэхэд үйлдвэрийн газруудаар орж худалдан авалт хийхэд, борлуулалт хийхэд ялгаа авахгүй бүгдэн дээр нь энэ баримтыг хийж өгч байгаа. За тэгээ үүнтэй холбогдлолтойгоор ямар өөрчлөлт орсон гэхээр за үйл ажиллагаа явуулж байгаа хүн хуулийн этгээд нь бэлэн мөнгөний системийн хэрэглэгч гишүүнд бэлэн мөнгөний тасалбар олгоогүй эсвэл олгохоос татгалцсан эсвэл үнийн дүн зөрүүтэй дөнгөөр олгосон тохиолдолд нэгдүгээрт нь бэлэн мөнгөний бүртгэлийн тасалбар олгоогүй бол тайлан царийн хугацаанд олсон орлогын дүнгийн 2%. Бэлэн мөнгөний тасалбарыг борлуулалтын орлогын үнийн дүнгээс зөрүүтэй олгосон бол тайлан царийн хугацаанд олсон орлогын үнийн дүнгийн 20%-тай тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Энэ хуулийн дагуу нэмэгдсэн үртгийн албан татварын тухай хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа аж ахуйн нэгж байгууллагатай холбоотой зөрчилд ямар арга хэмжээ авах талаар нарийн тусгажээ. Ямар нэгэн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага нь нэмэгдсэн үртгийн албан татварын суглаатай тасалбарыг олгохоос татгалзсан тохиолдолд тайлан царын хугацаанд олсон орлогын дүнгийн 2%-аар орлогын үнийн дүн зөрүүтэй тасалбар олгосон тохиолдолд үнийн дүнгийн 20%-тай тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох юм. За өмнөх татварын ерөнхий хуулийн дагуу татварын жилийн борлуулалтын орлогоос хувь тооцож торгоно гэж заадаг байсан. Энэ нь хэрвээ иргэн нэмэгдсэн үртгийн албан татварын баримт олгоогүй зөрчил гаргасан тохиолдолд жилийн дараа торгуул оногдуулна гэсэн юм а. Харин зөрчлийн тухай хуулийн тусгаснаар сарын борлуулалтын орлогоос гэж зааж өгсөн нь зөрчил гаргасан аж ахуйн нэгжид тухай бүр хариуцлага тооцож дахин зөрчил гаргахгүй байх нөхцөл боломжоор хангасан байна. За энэ бэлтгэлийн иргэдийн энэ дэр нэвтрүүлэгт ирсэн санал хүсэлтийн дагуу бид мэдээлэлээ бэлтгэлээ. За энэ хүү санал хүсэлтэд арилжааны банкуудтай холбоотой санал хүсэлтүүд бас нэлээдгүй ирсэн юм. За тэгвэл Орхон аймгийн Хаан банк болон төрийн банкны удирдлагууд яриа өгөхөөс татгалзсан боловч тодорхой чигүүргийн бас мэдээллийг өгсөн юм. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Намын телевизийн иргэдийн энэ нэвтрүүлэгт арилжааны банктай холбоотой хэд хэдэн гомдол иргэдээс ирсэн. Тодорхойлбол 20 дугаар Оргилийн Хаан банкны ажилтнтай таарамжгүй харьцаанаас үүдэн 1 сая төгрөгийн хадгаламжийн хүүг цуцаж иргэнийг хохироосон. Төрийн банкнаас зээл авч үлдэгдэлтэй байсан иргэний хүүхдийн дансыг хаасан гомдол байсан. За мөн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын гаргасан тушаалын дагуу тэтгэврийн зээлийн хүү 15% болж буурсан ч арилжааны банкны хүү 18% байсаар юм гэсэн гомдлууд ирсэн юм. Энэ талаар бид Орхон аймгийн Хаан банкнаас тодруулсан ч яриа өгөх боломжгүй гэсэн хариулт өглөө. Тус банкны хувьд таарамжгүй харьцаанаас үүдэн хадгаламжийн зээлийн хүүг цуцлах тохиолдол байх ёсгүйг хэлж байна. За тиймээс энэхүү гомдлыг гаргасан иргэн Хаан банкнд хандан шалгуулах хэрэгтэй хэллээ. За мөн арилжааны банк нь ямар нэгэн хүний дансыг тухайн хүний зөвшөөрлгүйгээр хаах, дансан дах мөнгөнд барилт хийдэггүй гэдгийг хэллээ. За зөвхөн банкны тухай хуулийн дагуу шүүх, прокурор, хууль хяналтын байгууллагаас ирсэн тогтоолын дагуу 72 цагийн хугацаанд иргэний хувийн дансанд барилт хийх тохиолдол байдаг гэдгийг хэлсэн юм. 2017 оны 1 сард гарсан хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын тушаалын дагуу Хаан банк, төрийн банк нь өндөр наснуудад 6 сар хүртэлх тэтгэврийн зээлийг жилийн 15% хүүтэй хэвээ олгож байгааг хэллээ. Харин 6-аас дээш сарын буюу урт хугацааны зээл нь 18% хүүтэй олгогдож байгаа. За сайдын тушаалын дагуу зөвхөн богино хугацааны зээлийн хөл 15% болсон. За үүнээс үүдэн иргэдийн дунд андуурсан тохиолдол цөөнгөө гарч байгааг Орхон аймаг дахь Хаан банкны ажилтан хэлсэн юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоно хүргэж байна. 12 цагаас хойш 3 цаг хүртэл зарах юм уу? Тэрийг бол буруу гэж бодож байгаа. Энэ арх гэдэг чинь одоо манай энэ монголч ерөн хэцүү л болоод байна шүү дээ. Тэ. Ерөн одоо ажил хийж байгаагаас арх хийж архины ажил хийдэг уудаг болсон цаг болсон байна шүү дээ. Ерөн бол тэрийг би бол ерөн өгүүлгч бодчих. Буруу л гэж. Буруу тийм ээ? Тийм буруу. Энэ одоо ер нь хүний амгалан тавиа унрахгүй байна. Ер нь тэгээд энэ за ер нь тэгээд ер нь бодиулмаар байна. Энэ бодиулж зогсоомоор байна. Өөрсдөө минийхэр бүр 10 гээд л чидгүй байна. Энэ хуулийн байгууллага уг нь бол санаагаар болдгол 10 цагаас хойш ерөөсө арх худалдаахгүй л зүгээр гэж боддог шүү дээ. Одоо чинь шөнө одоо сохтуу улсууд яваад хүүхэд хүртэл сохтуу явж байгаа юм биш.
насан туршийн хүүхдүүд. Инхээр зэрэг ер нь энэ 12-оос хойш одоо хэн одоо 12-оос хойш одоо зэнгид наадж яах юм. Бүх л улсууд ажилтаа байдаг тийм ээ. Зүгээр ажилгүй улсууд одоо тэр их мөнгө нь олдох юм уу бөөмөд ингээс огтол явж байгаа юм байна шүү дээ. Харин яг тийм амгалан тайван байдал тэгээд ерөөсөө өөрснийх нь эрүүл мэндэд ч 5 туханд ч гэсэн хэрэгтэй шүү дээ. Чин 12 цаг гэдэг чинь шөнө уусан улс чинь тэгэл чүнжингоос огтоо өглөө үргэж чинь ядаж 10-аас хойш уухгүй бол бас эрүүл болоод хонох байдаг тийм. Тэгээ энэ архины дэлгүүр бол бас ингэж шаваарлаж ингэж байж болдго юм. Хүнийхээ тоогоор байвал болдго юм. Яхан сэрэг байсал дээр юм уу гэдэг. Хэрний яг тэгээд хэрэглэн хаваагаар бол өдрийн цагтаа зүгээр шүү дээ. Энэ ороо гэхлээр л энэ өвгөөс тэгэл хэрэг нөхцөл ороо гарна гэсэн өндөр нь л гэсэн. Ажил дарсан сойс нэг 7 молоо байдаг юм. Ерөн ороо өвдөж шөнийн цагаар арих худалдаа явах тийм онц биш. Тэгээд амарх биш. Амарч сайхан, гэртээ сайхан зурагт мурагтаа харж сэтгүүл янз янз юм уншдаг байсан мэт үүш тэр чинь. Айгуул тэр архиуд уус чинь архиа уух гээд явсан. Зүгээр энэ 12-оос хойш нь бол би одоо буруу л гэж бодож байна. Тэгээд гол нь энэ харж байна уу? Энэ автобусны буудлууд дээр дэлгүүрүүл бас дэмэл юм шиг байна. Одоо автобусны таксины буудлууд дээр ч эцэстэр ч 2-3 дэлгүүр зэрэг арих зараад байж шээ. Одоо тэгэл энэ сургуулийн хүүхэд орой тарна тийм ээ. Дандаа сохтой юмнуудтай таарлаж байна. Одоо манай тосхон бол тийм байгаа шээ. Яг таксиныхаа буудлын дээр 2 архины дэлгүүртэй. Жон 6 цагаас өмнө бол болж шээ. 18 цагаас өмнө. Тэрээс хойш хэрэггүй байна. Орон цагаар л дэмэл явахгүй. Тэр буруу л шүү дээ. Шинэ улсаас хойш шинэ улсаас сохтор явах хэрэг байхгүй. Тийм. Яг 12-аас өмнө худал дээр худалдаг л байгаа. 12-аас хойш л шинэ дундаас хойш л сохторч буруу л гэж бодчих. Тэрнээ тэр нэг өдрөөр зарахгүй байгаа ч гэнэ ашиг тус юу яах вэ? Тийм ээ. Тэр үдерс үйлчлэхгүй шүү дээ. Хаана бол хаанаас л хүн авч уугаал яваад байгаа юм чи. Тэр үл зөв. Хоёрын хооронд одоо нэг 2 төдөр 15-нд энэ арих зарахгүй гэдэг ингэж байдгүй нэг ач тустай юм биш шүү дээ. Тэрс өсөд бол хаанаас олоод угаад л байна. Тэр үл дэмэл ажиллах. Би бол 7-оос хойш дэмэл гэж бодчих. 7-8-аас хойш дөрөв. Өдөр нэг юу басны цуцалцсан нэг засаг дараагийн захирамжаас штэ 2 дахь өдөр тэр дууг нь байсан зөвөр л цуцалцсан байсан тий. Тэгээд сонссон. Тэцэн зүгээс засаг дараагийн тушаад уусны тэр нэг 7-нд 2 удаа сардаг бас тий. Тэгээд миний ганц бодож байгаа энэ хороолуудад ялангуяа хороолууд баг гудамжлал нэлээд байгаа штэ. Архины хэлээр согтол. Тэр бол цөөлөө зүгээр л тий. Энэ шөнийн одоо энэ 12-оос хойш энэ арих бол яг энэ бар тэнгийнхээ газар ч зарагддаг юм уу? Энийг дагаад нөгөө шагч чинь зараад байгаа шүү дээ. Одоо энэгээр далинд бол ийм л байгаа. Энэ үл буруу 12 цагаас хойш ер нь тэрийг зөвшөөрч яах юм? Хэрэггүй сатгалзаж байна. Арих уу? Тий. Арих бол ямар ч ерөөсөө шүний амгалан тайван байдлын үед хүний амрах цагаар тэрийг ажиллах буруу л гэж бодож байна. буруу. Тэгэл одоо шинэ ороо болсон чинь хүн амьтан дуудахгүй агсан цагтуу тэгэл ямар өөд өгөх тийм ээ. Тэгээд зэг нь ороо үдс арих тараас дэмий буруу. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн мэдээн хүрээд өндөрлөж байна. За мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаар мэдээг хүлээн авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй.